12 дугаар сарын 2-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцгээсэх асуудлыг Улсын их хурл 2019 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн чуулганаараа хэлцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын их хурлын даргын 2019 оны 12 дугаар сарын 6-ны өдрийн 244 дугаар захирамжаар Улсын их хурлын гишүүн Тогтгосрон гэр ахлуулан Улсын их хурлын гишүүн Баазанхүү, Болд, Мөнх оргил, Нямбаатар, Оюун хорол, Содбаатар, энэ их холд Эрдэнэ нутгийн нарын бүрэлдэхүүнтэйгээр чуулганы нэгдсэн болон байнгын хорооны хуралдааны хилцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэл хангах чиглэлээр холбогдох байгууллагаас мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан нийт 3 удаа хуралдаж, байнгын хорооны хуралдаанд оруулахаар байнгын хорооны хуралдаанд оруулсан томьёоллыг бэлтгэсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2019 оны 12 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийлээ. Байнгын хорооны анхны хэлцүүлэг хийх үед Монгол Улсын их хурлын 76 гишүүнийг олон мандаттай тойргоо сонгож, сонгуулийн нутаг дэвсгэрийн тойрогт хуваагдах, иргэний шилжин суурьших хөдөлгөөнийг ээлжид сонгуулийн жилийн 20 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн зогсоох, санал авах өдрийн дараах өдрөөс сэргээх, сонгуулийн сурчлагын сонин сэтгүүл араадаа телевиз захин марчин ашиглагта төлбөрөн ээлж сонгуулийн жилийн 1-р сарын 1-ний өдрөөс өмнөх жилийн 1-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд баримталсан зар сурчлагын тухай хууль ёртсон баримталсан зар сурчлагын мэдээллийн төлбөрийн дундаж хэмжээс хэтрэхгүй байх, сонгуулийн тухай хууль ёртсон хүн хуулийн этгээдэд хүлээлгэх хариуцлагыг нэмэгдүүлж, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зэрэг саналуудыг дэмжсэн болно. Мөн ажлын хэсэгт Улсын их хурл суудалтай болон Улсын их хурл суудалгүй намуудаас ирүүлсэн саналуудыг байнгын хорооны гишүүдийн олох дэмжсэн саналуудыг хуулийн төсөлд тусгахыг дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын гишүүн О. Баасанхүү бүх шатны сонгуульд оролцохдоо өөртөө болон тухайн үед сонгуулийн шатанд ажиллаж байсан этгээд нь сонгуулийн тухай хууль тогтоомжийг зөрчсөн талаарх шүүхийн хүчин төгөлдөр шийдвэр гарч байсан бол мөн 2-оос доошгүй хувь нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна гэсэн зарчмын зөрүүтэй саналуудыг гаргасан боловч гишүүдийн олонхын дэмжлэг аваагүй бөгөөд дээрх хоёр асуултаар цөөн холгоо илэрхийлсэн. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хууль болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцэхэд Улсын их хурлын гишүүн оюун эрдэнэ төрд ёс зүйтэй хүмүүсийг ажилдаг байх, Улсын их хурлын гишүүн бүрдэрж сонгогчдын нэрсийн жагсаалтыг нам эвсэлд өгөх асуудал болон хурууны дээр тэмдэглэгээ хийх талаар анхаарах, Улсын их хурлын гишүүн Бацаандан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг сонгуульд нэр дэвших квотын талаар хуулийн төсөлд оруулах, тодорхой төрлийн гэмт хэрэг үйлдсэн хүмүүсийг нэр дэвшүүлэхгүй байх, бямд зохид сонгуулийн хуулийн төслөөр удаа дараа хэлцүүлэг хийсэн мөн холбогдох байгууллагуудтай уулзаж сонгуулийг аливаа зөрчилгүй хуулийн дагуу зохион байгуулахад анхаарах асуудлын талаар албан бичгээр тодорхой санал авч ажлын хэсэгт хөрвүүлэхэд анхаарч ажилласан. Цаашид аливаа улс төрчдөөс олон нийтийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа ухамсарлан сонгуулийн талаар олныг төрөлдүүлсэн худал мэдээлэл хийхгүй байх талаар барь сууриа илэрхийлсэн болно. Тус байнгын хорооноос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.